Сайн би нэг бүлэг оруулсан. Хоёр юм бөмбөлөг. Бөмбөлөг нэ нэг дөрвөлжин юм уу? Өсрөгдөд тоглох гэсэн одоо. Яг гэрмиг сахийн нэг хийсэн грэйний юмчлэг байгаа. Би энэ дээр л ийм юм. Гэрмиг л оронгууд. Нөгөө нэг юм. Иймчлэг гэсэн байгаа. Грэйний VS Grimix Partner гэсэн бичлэг оруулсан байгаа. Одоо тэгээд би тэрийг дагаж бас Grimix гэдэг юм яг тусгай утсан дээр өөрөө шарын зүгээр энгийн утсан дээр тоглоно. Тэгээд тэр төлцөө ирж байгаа. За ямар ч юм бичлэг. За плей коннект контин контин за ямар ч зүйлөө лайнерний заада би хүмүүсийн хэмжлэг үзсэн чи хацуу замсан мэдээг яг ингэж хэлчихсэн одоо нөгөө лидер юу юу гэд чигээ би грэний имийг хаа нэг юм бэ одоо тэ болж хаалхан доо өмнө нь юу бэдэ юм аа Хурдшиг нөгөө нэг ингээс явахгүй л гэрийн тэр хавасан. Нич. Нэлт дэнд нөгөө бэдэг халганаас гарцсан байт юм бэ? Одоо намайг унж байгаа гэдгээр болохоор уурлна. Энд доош хардггүй л үүд. Тэ? Нэг өдөр харан гол юм. Сангалт хийж байгаа гэж бодсон. Тэ мөн сэтгэсэн. Тэ ямар ч хэсэн сая зогсож байгаа хооронд гэрийн яваад өглөө. Гэтэ цаана яваад байна. Үнэх ч юм. Я гэрэмч би хийж чадахгүй юм шиг байна. Хийж чи талбай юм уу? Най дэдигэ. Аа тэг. Тэгвэл заавал юм байна. Аваад бич. Йой, за за баригдчихлаа. Йой. За. Йой, жоо. Одоо дэй 2 гэж байгаа. Өдөр 2. Тэгэл нэг бат чит тань. Тэгэл энэ. Маргааш юу юм. Жоо хэцүү юм байна. Дэлгүүр ихтэлгүүрийн юу намын чинь хийдэж байгаа болов уу? Шүтэг чи. Одоо гээд нэг байрлал үүсэлсэн. Яг баа. Яг юу вэ? Тийм. Энэ хаалхны ард дагнууд нэгсэн боломж байдаг юм. Хаалхны ард дагт хийж тийм байна. Одоо грийн аваад энэ юм харж байгаа. Нэг бүтүү. Би хийж байгаа ажил дээр болох юм гэж их шуугантайгаа. Энэ харай. За нэг гэрээ нэг ороо төглөг гэсэн чинь шүүд хаалга нонгол гэсэн. Энэ дэр нөө төлөв. Энэ чимээ оруулах юм байна. Би яг нэг утас дуурсан. Чимээнд. За. Манай нэ.
Яар та гэний энд ирчлээ. За би юу л өчлөхгүй. Гэний мэд доош хааж чадахгүй болохоор ингэдэг байна. Аа гомдогоо дуулааж гараасан да. Зат. Нэг гэрээний баригдаад өгөх юм аа. Аа гэрээ нэг хараад. За бай юу нэг